За, Аран сум маань бусад сумдуудаа бодвол томоохон бүтэцтэй сумдуудын нэгд ордог. 8 багтай, 8 багаас 29 төлөөлөгч сумын төлөөлөгчнөр сонгогдсон байдаг. Төсөв, эдийн засаг, бодлогыг барьж үндсэндээ хөгжил дэвшилд бас хувь нэмрээ оруулж ажиллаж байна. Хөдөөний 5, төвийн 3 баг гэдэг нийт ингээд 8 багийн бүрэлдэхүүнт өөр өөрсдийн багууд дээр бас төлөөлөл болон ажиллаж бас тодорхой хэмжээний бас ажлуудыг бас хувь нэмрээ оруулж бас энэ хөгжил дэвшилд бас оруулж байна. Тэгээд нийт харамжуудаа бас иргэдийн төлөөчдийн хурлын төлөөч нарын зүгээс болон мөн үе үеийн бас иргэдийн төлөөчдийн удирдлагууд болж явсан хурлын дарга нар, хурлын нарийн бичгийн дарга нар нарын зүгээс бас нийт харамчуудаа бас түүх 70 жилийн ой бас мэндийг хүргэж цаашид нь бас аз жаргал, амар амгалан айлтган мэндчилье.